Тахунде, Монголосын үндсэн хуулийн өдрийн мэндийг зөвшөөрлөе. Монгол улс төр ёс хууль цаазын 2000 гаруй жилийн түүхэн уламжлалтай. Эзэн Чингис хааны их засах хуулиас Монгол төрийн хууль цаазын бичиг ихтэй. Гэхдээ 20-р зууны ихэнх хүртэл орчин үеийн жишийн үндсэн хуульгүй явж ирсэн гэж үздэг. Орчин үеийн үндсэн хуулиуд бол 1911 оны үндэсний эрх чөлөөний хувьсгал, 1921 оны ардын хувьсгалын дараа үндсэн хуулийн шин чанартай олон тооны эрхцүүн баримт бичгийг батлан гаргаж хэрэгжүүлсэн байдаг. Тухайлбал улсын дээд доод хурлын газрын 8 зүйлийн 4 зарилгаар тогтоосон Монгол улсын хууль зүйн бичиг, Монгол улсын төр засгийн газрын 4 тангарахтны гэрээ, Монголын олон засаг ба засаг бус ван гүнгүүдийн эрх хэмжээний 4 нутгийн захиргааны 4 гэх мэт эрхцүүн баримт бичгийг мөрдөж байжээ. Ардын засгийн газраас 1922 онд болон 1924 онд үндсэн хууль боловсруулах комиссийг байгуулсан байдаг. Уг комиссийн ажилтаа холбогдуулан гаргасан засгийн газрын тогтоолд үндсэн хуулийг ардын эрхт хэмжээт цаазт англ мэт улсын хуулиас товчлон авч дүүгээгийн явуулан буй засгийн байдалд нийцүүлэн зохиовол зохин хэмээн заасан байдаг. Улсын автугаар их хурл 1924 оны номер нийслэл хүрээнд эхэлж Монгол орны үндсэн улам бүрээс 90 төлөөлөгч сонгогдож ирснээс 77 төлөөлөгч нь олцож анхдугаар үндсэн хуулийг баталсан. Үндсэн хуулийн 1-р зүйлд бүх Монгол улсыг үнээс хойш бүгд найрамдах эрхтэй ард улс химээж улсын дээд эрхийг жинхэнэ ардад эдлүүлэн улсын аливаа хэргийг улсын их хурл мөн хуулиар сонгогдсон засгийн газраас гүйцэтгэн шийдвэрлүүлэх явдлыг нийтээр сүслэн дагуулж зохиногдсон байдаг. Иймхүү Монгол улс бүрийн эрх тусгаар тогтон суусан хэмээн тодорхойлж засгийн эрх ард түмний мэдэлд байхыг тунхаглаж төлөөллийн арчлын хэлбэр болсон бүгд найрамдах засаглалыг сонгож Монголын ард түмэн эрхтэй эмхтэй ялгалгүй сонгогдох хэрэгтэй болохыг тунхагсгаж хаан засаг хамжлах төсөөг хассан зэрэг олон чухал төвчлөлтөд өөрчлөлтийг багтаасан үндсэн хуулийг баталж Монгол улс түүхэндээ анхудаа бүгд найрамдах байгууллагыг тунхагласан билээ. Аливаа улсын тусгаар тогтнол нь үндсэн хуулиараа баталгаажиж байдаг. Тиймээс анхдугаар үндсэн хуулиа батсны ач холбогдол нь тусгаар тогтнолын дайтай үндсэнтэй юм аа. Улмаар 1940-1960 онуудад 2-3 дахь үндсэн хуулийг батлсан байдаг. Эдгээр хуулиуд нь социалист маягт багтах ангийн шин чанартай хууль байсан гэж судлаачид үздэг. Гэхдээ эдгээр үндсэн хуулиуд нь Монголын ард түмний эрх чөлөө тусгаар тогтнолыг баттган бэхжүүлэх хэдэн зуун дамжсан хоцрогдлыг арилгах, дэлхийн нийтэд хөл нийлэн алхах, орчин цагийн соёл иргэншлийн үрчмийг иргэддээ хүртээх, засгийн бүх эрх ард түмний мэдэлд байх зарчмыг хэрэгжүүлэх зэрэг олон чиглэлээр түүхэн чухал үүрэг гүйцэтгэсэн Монгол орны хөгжил төвчлөлт ихээхэн ач холбогдолтой эрхцүүн баримтчг байсан юм а. Өчигдөргүй өнөөдөр гэж үгүй. Туулж өнгөрүүлсэн өмнөх зам маань өнөөдрийн өндөрлөлт бидний хүргэсэн шат алхам байсан гэж үзэх ёстой. Нөгөө талаар онцноо баталгаажуулж алдснаасаа сургамж авч илүү сайн сайхан тэмүүлэх нь хүн төрлөختний зам юм аа. Монгол улс энэ замыг туулж авсаар 1992 он 4-р буюу арчилсан үндсэн хуулиа баталсан төгтөө. Энэ хуулиар Монголын ард түмэн хуучин нийгмийн тогтолцоог үндсээр нь халж, эх орондоо хүмүүнлэг иргэний арчилсан нийгэм байгуулах зорилтыг тунхагласан юм. Хүний эрх хэрэгчлөөг хамгаас эрхэмлэж, дээдлэн сахина гэдгээ сарсаа. Төр нийгмийн байгууллыг арчлын үндсэндээр цааш төгжүүлэх чиг баримжаа үндсэн зарчмуудыг тогтоос. Төрийн эрх мэдэл хуваарлах хамлын үндсэндээр хууль тогтоох эрх мэдлийг улсын их хурл, гүйцэтгэх эрх мэдлийг засгийн газар, шүүх эрх мэдлийг шүүхэд хуваарлан харилцан хяналт бие даасан эрх мэдлүүхий байхаар тогтоож өгсөн байдаг. Нутгийн өөрөө өвдөдөх эсийг хэрэгжүүлэх эрхцэн үндсийг эхчүүлсэн зэрэг үнэлж барчгүй чухал ач холбогдолтой түүхэн өөрчлөлтийг энэ үндсэн хууль гаргасан юм а. Монголын ард түмний үндэсний зөвшөлтлийн гэрээ болсон шин арчилсан үндсэн хууль маань 29 жилийн түүхийг тулж өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байна. Гэхдээ үндсэн хуульдаа зарим өөрчлөлт оруулах ёстой гэсэн санаа бодол үндсэндээ үндсэн хууль батсны дараахнаас өрнөж эхэлсэн байдаг. Өнгөрсөн 30 жилийн алдаа оноогоо дэнсэлж улсаа сэргээн мандуулах шин зүг чигийг тогтооход энэ өөрчлөлт зайлшгүй гэдэгтээ Монголын ард түмний дийлэнх олонхын санаа бодол нэгцээ. Энэ асуудал сүүлийн 20 гаруй жил яригдж, 3 парламент дамжин идэвхтэй өрнөж, 4 удаагийн парламентаар нэмэлт өөрчлөлтийн төсөл өргөн баригдж хилцэгдэж байсан түгт. Энэ бүхнийг үндэслэж үндсэн хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулах төслийг 7-р удаагийн их хурл 2019 оны 6-р сараас эхлэн 5 сар гаруй завсарлахгүй хуралдаж 158 хоногийн турш хилцсэнийц 2019 оны 11-р сарын 14-ний өдөр батлсан. Энэ өөрчлөлтөөр засаглалтын хяналт тэнцлийг хангаж, засгийн газрын доктортой байдал, парламентын хариуцлагыг нэмэгдүүлэх, шүүхийн хараат ус байдал, шударга ёсыг тогтоох,
Нутгийн захиргааны бие даасан байдлыг бэхжүүлэх зэрэг суурь зарчмыг хуульчилсан. Үндсэн хуульд 2000 онд орсон дордуулсан гэж нэрлэгддэг 7 өөрчлөлтийг засаажуулсан. Байгалийн баялаг ард түмний мэдэлд байж түүний өрөөгөөжийн дийлэнх нь ард түм дангадах зарчмыг тусгасан. Монгол улсын нийгмийн эдийн засгийг урт хугацаанд давтвартай хөгжүүлэх бодлогын уялдаа холбоо, залгам чанар, нэгдмэл байдлыг хангасан. Шүүхийн бие даасан шүүхчийн хараа тус байдлыг хангах замаар шударга эсэхийг тогтоохыг эрмэлзсэн. Нутгийн өөрөө удирдлага хот тосгоны эрхцэн үндсийг босронгуй болгосон. Одоо энэ өөрчлөлтүүдийг амжилуулах ёстой. Нэмэлт өөрчлөлтийг дагалдан 48 хуулийг шинчлэн боловсруулахаас гадна дагалдах 400 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эрхцэн хувьсгалыг бид эхлүүлээд байна. Бид улсын их хурлын тухай, засгийн газрын тухай, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай, ерөнхийлөгчийн болон орон нутгийн сонгуулийн тухай, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай зэрэг хуулиудын шинчилсэн найруулгыг батлан гаргаад байна. Одоо амжилт хэрэгжнэ. Шүүхийн тухай багцуулыг эцэлэн баталгаар хилцжээ. Үндэсний баялагын сангийн тухай, улс төрийн намын тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай, ашигт малтлын тухай зэрэг хуулиудыг ойрын үед өөрчлөн батлана. Эрхцүүн хүрээнт хийх энэ хувьсгал эдийн засгийн нийгмийн бодлогын хувьсгалыг араасаа дагуулах болно. Эцэст нь улс орн маань зэгцэрч сайн цаг сайхан амьдрал бидэнд ирнэ. Монгол улс маань сэргэн мандана. Үүний төлөө бид үндсэн хуулиа дагаж мөрдөж хэрэгжүүлэн биелүүлэх ёстой. Ингэж чадаж гимээн Монгол улс сэргэн мандаж, монгол хүний амьдрал бусдын жишиг төрж амар жаргалтай амьдралын нөхцөл бүрдэнэ. Өөрөө ирэхэд арчилсан Монгол улсын эрх чөлөө тэргэнд танд Монгол улсын үндсэн хуулийн өдрийн мэндийг өргөн зөвшөөлье. Энэ өдөр бол Монгол хүн бүрийн тусгаар тогтмол. Өөрийн эрхт байдал улс үндэснийхээ түүх соёлоор бахархаж сайхан Монгол орныхоо эрх чөлөө тэргэн байгаараа омгших өдөр юм аа. Монгол улсын минь сүлт хиймэр ямагт мандан бадарч байхалтгүй.